сайн байцгаана уу? Оюунлаг, сэргэлэн авахаж самбатай, оюутан залуусаа. Та бүхэндээ хичээлийн шинэ жилийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Эрдэмийн дэд оюуныг хундарган болсон эрхэт Монголын инженерүүдийн гол сүмэн болсон эрч хүч урам зоригоор дөрөн оюутан залуусын эрдэмийн өргөө шинжлэх ухаан технологийн их сургуулийн бизнесийн удирдлага хүмүүнлэгийн сургуулийн 2016-аас 17 оны хичээлийн жилийн нээлтийн үйл ажиллагаа энхүү эхлэхэд бэлэн боллоо. Ингээд хамтдаа халуун алга дашилтаар бизнесийн удирдлага хүмүүнлэгийн сургуулийн эрдэмтэн багш нараа хүндэтгэлийн сэндэд өрн залъя. Шинжлэх ухаан технологийн сургуулийн бизнесийн удирдлага хүмүүнлэгийн сургуулийн захирал доктор дэд профессор Пүрэв Сүрэн таныг урьж байна. Бизнесийн удирдлага хүмүүнлэгийн сургуулийн дэд захирал доктор Гамбатар таныг тайзнаа өрье. Зөвлөх профессор, шинжлэх ухааны доктор профессор Монгол улсын гавьяад эдийн засагч Бат Хүрэл таныг тайзнаа хүндэтгэвэрье. Эрдэмтэн нарийн бичгийн дарга доктор Бүжидмаа таныг тайзнаа хүндэтгэвэрье. Технологийн менежментийн салбарын эрхлэгч, шинжлэх ухааны доктор профессор Оюун Цэцэг таныг тайзнаа хүндэтгэвэрж байна. Бизнесийн агсан төвшин сургуулийн захирал доктор дэд профессор Бат Төвшин таныг тайзнаа хүндэтгэвэрье. Хүмүүнлэгийн ухааны салбарын эрхлэгч доктор профессор Галима таныг тайзнаа хүндэтгэвэрж байна. Нийгмийн ухааны салбарын эрхлэгч доктор дэд профессор Долгор таныг тайзнаа өрж байна. Бизнесийн удирдлагын салбарын эрхлэгч доктор Бар Суд таныг тайзнаа өрж байна. Багшийн хөгжлийн багийн ахлагч шинжлэх ухааны доктор дэд профессор Цэцгээ багшаага тайзнаа хүндэтгэвэрье. За манай бизнесийн удирдлага хүмүүнлэгийн сургуулийн бусад эрдэмтэн багш нар маань хүрэлцэн ирсэн байна. Багш нарыгаа мөн хүндэтгэлийн суудалтаа өрн залъя. За мөн бизнесийн удирдлага хүмүүнлэгийн сургуулийн оюутны зөвлөлийн дарга Зол Жаргал маань хүрэлцэн ирсэн байна. Таныг урьж байна. Энхүү шинжлэх ухааны технологийн сургуулийн бизнесийн удирдлага хүмүүнлэгийн сургуулийн 2016-аас 17 оны хичээлийн жилийн нээлтийн ажиллагааг албан ёс орны зөв хэлнүү хэмээн бизнесийн удирдлага хүмүүнлэгийн сургуулийн захирал доктор дэд профессор Пүрэв Сүрэн таныг хүндэтгэлийн микрофонд урьж байна. За сайн байцгаана уу? Эрхэм хүндэт профессор багш нар, оюутан залуус, ажилтан та бүхэндээ 2016-аас 2017 оны хичээлийн шинэ жилийн баярын мэндийг хүргэж байна. За хичээлийн шинэ жил гэдэг бол та бидний бас баярын өдөр. Манай шинжлэх ухааны технологийн их сургууль бол одоо Монгол улстай сургалт судалгаа бүхэл зүйлээрээ үйл ажиллагаагаараа тэргүүлж явдаг тэргүүний сургууль гэдгийг бас энэ ялдамд бас цохон тэмдэглэхийг хүсэж байна. Мөн шинээр манай бизнесийн удирдлага хүмүүнлэгийн сургуульд элсэж байгаа нийт оюутан залуус та бүхэндээ энэ сургуульд тавтаа морилж амжилттай сайн суралцаж цаашдынхаа ажил амьдралын гарааг амжилттай сайн эхлүүлэхийг нийт одоо шинээр эсэгчдэд хүсэн өрөөё. Манай сургууль энэ хичээлийн жилд нийт 200 орчим одоо профессор багш ажилтнтайгаа үйл ажиллагаагаа эхлүүлж байна. Нийт 1500 бакалавр оюутан, 400 орчим магистрант, 100 гаруй одоо докторант оюутан манай сургуульд одоогоор суралцж байгаа. Цаашдаа энэ тоо маань улам бүр өсөн нэмэгдэнэ гэдэгт бол бид нэр хэлцэхгүй байгаамаа. Манай сургуулийн хувьд бол олон улсад одоо зарим хөтөлбөрүүдэд магадлан итгэмжлүүлсэн бизнесийн удирдлагаараа тэргүүлж яваа ийм сургууль гэдгийг бол бид нар ямагт бахархан тэмдэглэж хэлдэг. Үүнийг тодруулж хэлэх юм бол олон улсын ACBS магадлан итгэмжлийн хамгийн анхны одоо байгууллага Монголоос одоо гишүүнчлэлээр тодорсон энэ хэрээр үүний амжилтаа улам бүр жил одоо батхан нотолж яваа ийм сургууль гэдгийг бас шинэ эсэгчд оюутан залуустай тэмдэглэн хэлэхэд бол таатай байна. Ингээд энэ хичээлийн жилд профессор багш, ажилтан, оюутан суралцагч та бидний маань хамтын ажиллагаа улам бүр өрнөн дэлгэрч ажил амьдралд нь хамгийн сайн сайхан бүгдийг сургуулийнхаа захиргаа эрхмийн зөвлөлийн нэрийн өмнөөс нийт суралцагчид, ажиллагчид, профессор багш нар та бүхэндээ хүсэн өрөөж байгаа хүлээн авна уу?
Баярлалаа та бүхэнд. За бүрэн захирлаа баярлалаа бүгдээрээ энэ олон оюутан залуусыг Эрдмийн их оргил руу хөтлөн тэмүүлж яваа. Тэр бүгдийг түүчээж яваа. Сургуулийнхаа захиралд халуун алгадачлаа. Амжилт хүсч энэхүү сайхан сургуулиар улам багтаж, улам сайхан өргөн бий болгох гэсэн ерөөдийг өргөн дэвшүүлье. Оюундаг оюутан залуусаа хамтдаа Монгол улсынхаа төрийн далбаанд хүндэтгэл үзүүлэн Монгол улсын төрийн дуулыг ёслол төвлөр эгшиглүүлцгээе. За манай оюутан залуучууд зүрхий одоо шүү. Зүрхий болоод байж бай. За манай бизнес удирдлага хүмүүнлэгийн сургуулийн эрдэмтэн багш нар маань бас энэгүй тайзан ойртож багш нартайгаа илүү ойрхон сурагчдаа тийм ээ өөрсдөө хэлцүүлэн ойрхон зохицохыг бусад багш нар маань өрж байна. Та бүхэн багш нарын халуун алгачаар угтаа оюутнуудаа. Өөртөө мэдгийг та бүхэнд тусдыг чиглүүлгүй харамгүй хайрладаг юм сайхан боётой хүмүүс шүү. За баярлалаа. Энэхүү сайхан сургуулийг амжилттай төгсөж хайртай Монгол ондоо мандуулах болтгоо хэмээн хүсэн өрөөж байна. Бизнесийн удирдлага хүмүүнлэгийн сургуульд энэ жил маш олон шилдэг сурагчид оюутан болон нэгэн амьдралын том босыг алхан орж ирсэн. Энэ оюутан шинэ эсэгч залуучуудаас хамгийн өндөр эсэлзийн ерөнхий шалгалтын оноотой хамгийн мундаг сурагч одоо манай оюутан болон эсэгч орж ирсэн байгаа. Тэрхүү эсэгч оюутныгаа өөрийнхөө сэтгэлийн үгийг хэлж бас босод оюутан залуустай мэдлэгээ дэвшүүлэх юм энэхүү тайзнаа хүндэтгэн урахаар бэлэн болсон байна. Ингээд бизнесийн удирдлага хүмүүнлэгийн сургуулийн 2016-аас 17 оны шинээр эсэгчдийн хамгийн өндөр оноотой оюутан бизнесийн удирдлагын ангийн амар төвшинг хамтдаа халуун алгачаар Октав цай амар төвшинг өрж байна. Сайн байцгаана уу? Би 2016-аас 2017 онд одоо 2016 онд анх энэ бизнесийн удирдлага хүмүүнлэгийн сургуульд одоо элсэж орсон. Тэгээд би болохоор шинэ хэлний сургуулиас элсэж орсон. Тэгээд манай сургууль болохоор юугаар онцлог вэ гэхээр манай сургууль сая яшихаа нийт оноогоор болохоор яг дундч оноогоор улсад 3-т яг улсын сургуулиуд дундаас болохоор нэгт жагссан. Тэгээд энийг болохоор би ерөөсөө яг тэр хүүхдүүдийнхээ мундагаас ч юм уу ерөөсөө тийм багш нарынхаа амир гоц байснаас болсон гэж ерөөсөө боддгоо. Ягаад гэвэл одоо зөвхөн манай одоо тэр найзууд маань одоо төрөл бүрийн нийгмийн давхаргаас ирсэн төрөл бүрийн одоо газар одоо Улаанбаатар хотын хаасайгоо одоо 408 төгсөөс ирсэн одоо тэр дарих вэ нөө одоо тэр сквадрын талбай нөө айгүй олон төрлийн хүмүүс байсан айгүй олон газараас ирсэн. Тэгээд бид нэр одоо яаж ингэж одоо ярьжтай гэж мундаг өгсөн бэ гэхээр бид нар ингээ хамтдаа ажиллаж хамтдаа одоо төсснэрийн амжилтанд хүрсэн. Тэгээд яг одоо тэр шиг энэ бизнес удирдлага хүмүүнлэгийн сургуулийнхаа хамт олонтойгоо эх 4 жилдээ яг ингэж хамтдаа төслөөр байгаад яг шилдэг нь болно гэдэгтээ итгэж байна. Найдаж байна. Тэгээд баяр хүргэе. Тэгээд 2016 онд элсэж орсон нийт одоо 1-р курсын оюутнуудаа баяр хүргээд эх 4 жилийнхэн сурлагт нь өндөрөөс өндөр амжилтыг хүсээд тэгээд хамтдаа нэг ангилан боцоо.
За амар төвшөндөө баярлалаа. Яг чин сэтгэлийнхээ үгийг айгүй хөөрхөн илэрхийлсэн шүү дээ. Амар төвшөндөө алга ташлаа бүгдээ баяр хүргэе. Амар төвшөндөө яг нэг анги шиг нэг хамт олон болоод энэ сургуулийг амжилттай төгсөж чадна гэвэл бүр чангалаа шээ. За гайхалтай. Ийм олон мундаг оюутнууд элсэж орж байдаг бол бизнесийн удирдлагын хүмүүнлэгийн сургуулиас маш олон шилдэг төгсөгчд бас удаадараад нь төгсөж байсан төвөгтэй. Энэ 4-р курсын үед оюутнуудаас хамгийн өндөр голч дүнтэй сургуулийн чанараар тэргүүлж яваа нэгэн оюутны бүгдээр бас хүндэтгэн тайзан орж сэтгэлийн үгийг сонсгон зүй тоод өгж бодсон юм аа. Бизнесийн удирдлага хүмүүнлэгийн сургуулийн санхүү менежментийн 4-р курсын оюутан энэхүү сургуулийн хамгийн өндөр голч оноотой Саран чимгээ бүгдээр халуун гадагшлаар огтаа авцгаая. Саран чимэг. За тэгэхээр тэр олон жилийн өмнө нэг намрын өдөр би Гтэмсийн босгоо алхахдаа тэр баяр гэсэн бол тий. Яг би нөгөө хүүхдүүд ингээд нэг хөөрхөн тий автофны баяр гэж шүлэг биччихсэн би тийм хэлж ирээгүй л тий. Тэгээд одоо энэ сургуульд би ингээд сураад ер нь 3 жил болж байна. Одоо 4-р курст орсон. Одоо энэ өвөл төгсөн. Диплом бичгээд ингээд тэгэхээр бэлдэж байна. Тэгээд энэ 3 жил болохоор би сургуульд маш олон гайхалтай хүмүүстэй очирсан. Маш олон гайхалтай дурсамжийг бий болгосон. Тэгээд маш олон гайхалтай багш нартай, оюутнуудтай, найзуудтай болсон. За тэгээд одоо надтай хамт энэ сургуулийг төгсөх 4-р курсын оюутнуудаа тийм үлдсэн нэг жилээ сайхан ашиглаж аваарай. Оюутан нас чахад олдохгүй шүү гэж хэлчихье тийм. Өөрөөр дөрүүлээ ганц хуушиг хувааж идэг нас тийм. Араас ингээд шинэ залхамж халаа болж авч ирж байгаа 1-р курсын оюутнуудаа харин ингээд чөлөөтэй сэтгэрээ битгий ингээд хэвэнд баригдаарай. Тэгээд 4 жилдээ ингээд тийм чад бүхнээ ингээд ертөнцид харуулаад чармаагаад ингээд хичээгээд сураарай гэж хэлмээр байна. Тэгээд багш нараа битгий зовоогоорой. Тэгээд бид нарт ингээд маш их юм заагаад тэгээд өдөр шөнөгүй хөдөлмөр зарчдаг багш нартай маш их баярлалаа. Бид нар та нартай хайртай шүү. За тэгээд ер нь бүгдээр нь чинь тийм одоо энэ их хичээл дараагийн төгсөн хүртлээ сургуулийн өндөр амжилт хүсье. Тэгээд сургуулиудаа энэ сургалтаа ингээд бахархаарай. Баярлалаа. За манай бизнесийн удирдлага хүмүүнлэгийн сургууль маань маш нэгэн сайхан гайхамтай уламжлалтай. Энэ юу вэ гэхээр хамгийн өндөр голч оноотой оюутан маань хамгийн өндөр яш оноотой элсэж орсон оюутандаа алтан түлхүүр буюу энэхүү амжилтын түлхүүрийг гардуулдаг байгаа. Энэ маань бизнесийн удирдлага хүмүүнлэгийн сургуулийн оюутан залуучууд үеийн үед цагийн цагт өргөж манлайлан өргөж шилдэг нь болно гэдгийг бэлэгдэж өгдөг юм шүү. Ингээд халуун гадагшлаар энэхүү нэгэн сайхан түүхийн гэрчин болцгоё. За баярлалаа. Энэхүү алтан төлөөрийг өргөж авт хөвөр нь байлгаж амжилтыг улам илүү баттгаж тодотгож өгөөрэй гэмээр амар төвшөнд үдэ өөрж байна. За амар төвшин маань алтан төлөөрийг нэг сайхан өргөж амжилтаа баттгана. За баярлалаа. Гайхалтай. За ингээд хамтдаа оюутан залуучууд маань бизнес удирдлага хүмүүнлэгийн сургуульд элсэж орсон, суралцж байгаа маш олон залуучууд байгаа. Оюутныхаа тангарагыг хамтдаа өргөе гэж хүсэж байна. Бүх оюутнууд маань хэрвээ зарим нь сууж байгаа бол босноо хэмээн хүсье. За энэхүү тангарагтаа бүгдээрээ үнэнч байна. Энэ суралцах 4 жилийн хугацаага үр бүтээлтэй гайхалтай сайхан өнгөрүүлнэ. Тангарагыг яаж өргөдөг вэ? Оо зүйтэй. Баруун гарынхаа алгыг дээш одоо өргөж яг ингэж сайхан зогсон. За энэхүү тангарагтаа үнэнч байна гэж бодож байгаа бол бүгдээрээ баруун гараа бүр дээшээ сайхан тултал өргөе. За гайхалтай харагдаж байгаа Монголын ирээдүй маань гэрэлтэж байна. Намайг хэлэнгууд бүгдээрээ ардаас нь яг адилхан тэрхүү үгийг чанга зоригтой зоримог өөртөө ихтэйгээр хэлж чадах уу? Чадна гэдэг үгийг ингэж сул хэлж байгаа үгтэй чадах болов? Чадах уу? За хамтдаа тангараа өргөе. Шинжлэх ухаан технологийн их сургуулийн оюутан бай. Эрдэм мэдлэгт шамдан суралцаж боловсролтой авиас чадвартай ёс суртахуунтай үнэн шударга хүнлэг эмэрэнгүй их оронч бие хүн болон төлөвшиж мэдлэг чадвараа их орныхоо хөгжил дэвшилд харамгүй зориулахаа эрдэмтэн багш гэр бүл найз нөхөд ард түмэндээ
Андгайлан тангаргалая. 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 За баярлалаа хамтдаа халуун алгачтай нэгэн тангаргаа улам батгая. Баярлалаа. Энэ тангараг маань үргэлж энэ суралцах энэхүү эрдэм мэдлэг маань өргөж ярил хэлэх болдог юм та бүхэнд хүсэн өрөөё. За ингээд нийт оюутнуудаа зориулж амжилт хүсэж сэтгэлийнхаа сайхныг мэдлэгээр дэвшүүлдэг хэмээн эрхэм хүндтэй нэгэн багшиг бас энэхүү микрофон дээр өрн залхам зүйтэй хэрэгэ. Зөвлөг профессор, шинжлэх ухааны доктор профессор, Монгол улсын гавьяат эдийн засагч Батхүрэл багшаагаа хамтдаа халуун алгачтаар угтаацгаая. За хичээлийн шинжилгээ нээлтийн баярыг оюутан залуучуудаа профессор багш нар ажилтан та бүхэндээ хүргэж байна. Их сургуулийн ерөн сургуулийн амьдралын одоо их чухал баяртай сайхан зүйлийн нэг нь бол төгсөл эсэлт байдаг. Өнөөдөр одоо манай сургууль шинээр хэлсэн орж байгаа оюутан залуучууд тэдний одоо их эцгүүд, найз нөхдөд энд хүрэлцэн ирсэн байна. Та бүхэнд одоо энэ нэр хүндтэй их сургуулийн оюутан болсны удалчин баяр хүргэе. Тэгээ манай шинжлэх ухааны технологийн их сургууль, үүний дотор бизнес удирдлага хүмүүлийн сургууль бол дэлхийн шилдэг мянган сургуулийн нэг байна. Тэгээд түрүүнд одоо захирал хэлсэн Америк төртэй олон улсын магадгүй итгэмжлийн байгууллагаас 13 хөтөлбөр магадгүй итгэмжлэгдсэн ийм одоо шилдэг сургууль юм. Манай шинжлэх ухааны технологийн сургууль бол 98-99 оноос эхлээд энэ сургуулийн кредит систем гэдгийг Монголд одоо анх удаа нэвтрүүлсэн. Өнөөдөр бол ижүүрэн одоо кредит системийг нэвтрүүлсэн их сургууль бол одоо манай сургууль байгаа. Тэгэхээр энэ их сургууль бол суралцах асрах өргөн боломжтой. Өөрөөр сургуулийн либералчлалыг жинхэнэ өсөөр нь хийсэн тийм систем аа. Тэгэхээр энэ системээр суралцах гэж байгаа одоо оюутан та бүхэнд бол маш өргөн боломжууд байгаа. Энийг бол одоо суралцах явцдаа та бүхэн олж мэднэ. Ингээд энэ одоо нэр хүндтэй ийм одоо их сургуульд элсэн суралцсан оюутнууд та бүхэндээ дахин баяр хүргэж байна. 2016-17 оны хичээлийн жилийн шинжилгээг тохиолдуулан нийт профессор багш нартаа оюутан залуучуудаа та бүхэнд дахин баяр хүргэж сургалтын өндөр амжилт сайн бүхнийг хүсэн өрөөе. Батхүрэл багштай баярлалаа. Бид бүхнийгээ өшөө олон жил энэ хөл сайхан эрдэм номынхон их үйлс дагуулan амжилттай суралцуулна гэдэгт танд итгэлтэй байна. Батхүрэл багштай бүгдээр дахин нэг алуун наштаар баярсан төдийлгийе. Алтан нарны цацраг атгаж амуу тариа боловсрдог шиг эрдэмийн өргөл рүү бидний хөтөлсөн энхийн өргөө бизнесийн удирдлагын хүмүүнлэгийн сургууль байна уу. Ингээд хамтдаа сургуулийнхаа алтан босгыг амжилт бүтээл цог золбоо эрч хүчээр дүүрэн алхан орцгоё. Та бүхэндээ хичээлийн шинжилгээг баярын мэндийг дахин дэвшүүлье. Сурлагын өндөр амжилтыг хүсэн өрөөе залуусаа. Энэхүү бизнес удирдлага хүмүүнлэгийн сургуулийн хичээлийн жилийн нийтийн удирдлага маань энэ хүрээд өндөрлөж байна. Та бүхнийг энэ жил 2 семестр хүлээж байна. Энэ 2 семестртээ илүү их амжилтыг гарган өөрийгөө хэн болохыг энэ сургууль мэдрүүлнэ гэдэг итгэлтэй байна. Та бүхэнд амжилт хүсье залуусаа. Халуун алгачтай хаалтын уушраа өндөрлөе. Сургуультай тавтай морь. Zaman оюутнууд энэ сайхан шарын аркан дундуур гарна шүү. Өөрсдөд итгэлтэй байж та нар чадна. Өөрөөр хэлбэл хэрэгцээсэн өргөнтөн багшлахтай баярлалаа. Та бүхэн цаашдын ажил хөдөлмөр өндөр амжилтыг хүсье. It's